Бүр хүүхдүүд том охид нь бүгдэд нь хайртай шүү. Ажилд нь амжилт, амьдралд нь аз жаргал, эрүүл энхийг сайн сайхан хүсэн ерөөдөө. За таньда төрсөн өдрийн баярын өндөр. За баярлалаа. Сайхан баярлж байна та. Өө сайхан баярлалаа. За тэгээд танд энэ мэншлэгийн ирснийг хуламжлахаар хүрэлцэн ирлээ. За юуны өмнө энэхүү гой цэцгэлдэг мөнгөний мод гээд эд аялыг сайн сайхныг бэлэгддэм байгаа юм. За тэгээд энэхүү амтдаг амтлагсан. За тэгээд энэхүү зүйлтэй амтлагсэн. За үүн дотор юм гой захиа байгаа. Мэдээж манай мэдлэгийн хамгийн гол зүйл нь энэхүү захиа байдаг. За тэгэхээр энэ захиан дээрс хүндэтгсэн том охин наран гэрэл олон түүний үр хөвгтөд байсан. Гэт за тэгээд ээжтэй зориулаад тэгээд маш гоо захиа итсэн. Үүнийг би танд уншаад өгье. Үр хүүхэд биднийхэн төлөө зүрх сэтгэл залуу нас хамаг бүхнээ зориулж заримдаа өөрийгөө ч мартан зүтгэсэн миний сайхан ээж минь ээ. Таньдаа төрсөн өдрийн баярын мэндийг хайр дүүрэн хүргэж байна. Биднийгээ өсгөж хүн болгох гэж та минь хичнээн их хичээж хідэн шөний нойроо хугаслан хичнээн их хайраар дутаал гүсгэлөө дөө. Таны минь энэ их ачийг үгээр илэрхийлж юутай ч орлуулж чадахгүй охин нь. Миний сайхан ээж одоо өөрийгөө л хамгийн ихээр хичээж биеэн бодож эрүүл энх урт удаан амьдрах нь үр өгөөд биднийх нь хувьд хамгийн чухал хамгийн том бэлэг оршд юм шүү ээжээ. Та мань үргэлж инээмсэглэл, сэтгэл дулаан, амгалан, жаргалтай л байх хэрэгтэй. Үр хүүхдүүд нь таньдаа хязгааргүй ихэр хайртай шүү. Та мань бидний амьдралын гэрэлтүүлэгч хамгийн тод нар юм шүү. Таньдаа эрүүл их хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Таньдаа охин хинжээлшгүй ихэр хайртай шүү ээжээ. Охиноос ээждээ маш их баярлаа гэдэг үг энэхүү загтлаараа хэлмээр байна гэд том охиноос нь энэхүү гоё захиа ирсэн. Тэгээд айлын том гэдэг бол бүх үүрэг хариуцлагыг ээжтэйгээ хамт өөрөлдөж, зарим үед найз шиг нь, зарим үед хамгийн том зөвлөгч шиг нь хамт байдаг. Тэгэхээр бас та мань яг энэхүү мөчөд хайртай сайхан охиндоо бас гоё сэтгэлийнхээ үг хэлэх боломжтой байна. Бүр хүүхдүүд том охид нь бүгдэд нь хайртай шүү. Ажилд нь амжилт, амьдралд нь аз жаргал, эрүүл энхийг сайн сайхан хүсэн ерөөдөө. За тэгээд энэхүү гол загтлын дээр бас танд хадгалаа. Тэгэхээр охиноос намайг хүмүүний сайхан орчлонд мөрөө хөрөлдөх тийм сайхан хувь заяаг бэлгэлсэн ачид сайхан ээжээ маань төрсөн өдөр өндөр тохиож байна. Тэгээд би баярын гоё мэдлэгээс илүүтэйгээр энэхүү гол сэтгэлийнхээ үгийг л ээжтэй хэлж баярлуулмаар байна. Тэр болгон хайртай шүү гэдэг үгийг бас өдөр болгон хэлж чаддаг бол охиныгоо ээжээ уучлаарай гэд энэхүү гоё мэдлэгээ төвшөөсөн. Тэгэхээр таньда төрсөн өдрийн баярын мэндийг дахин дахин төвшөөлье. Тэгээд хүмүүний сайхан орчлонд өргөлж хүсэл мөрөөдөл охиноо биелүүлж аз жаргалаар дүүрэн туулаарай. За баярлалаа. За сайхан байдлаарай гэж. За ажилд нь амжилт. Баярлалаа. Ээжээ.